Бурхантай ярьсан залуу 20 дугаар анги. 이런 장난 Ингэж тоглохоо боль. 카니. Чүэ Канта. Намайг одоо болтол өөрийнхөө дүү гэж бодсоор байгаа мó? Тэр бол чамайг барихын тулд хэрэглэсэн урхи байсан юм. 카니. Одоо болтол нөхцөл байдлыг дүгнэж чадахгүй байгаа мó? Бага байснаа бодож санахгүй байгаа зүйлээ. Сомисигээс өмнөх Чүэ Каны байсан үеэ бодоод үз. Эцэг эхтэй хамт өнгөрөөсөн мөч. Надтай хамт далайн эрэг дээр тоглож байсан тэр хүүхэд насаа сана. Ама тат. Надад тийм дурсамж байхгүй. Энийг яриад байгаа мó? Чи бид хоёрын ДНК-гийн шинжилгээний хариу. Ургийн бичиг надад ямар ч хамаа байхгүй. Каны. Ама тат гэж байна. Би бол мөрдөгч Сомисү. Чиний алсан хүний охин Сомисү. Би алаагүй. Чүэ Канта бидний гарт өгсөн гэдгийг мэдвэл тэрний доор байгаа хүмүүс бидний хийсэн хэргийг дэлхий даяар илчлэх болно. Тиймээс ах дүү хоёр бие биенээ алсан мэт хийх хэрэгтэй. Би 7 настай байсан. Чи 4 настай байсан байх. Маш их цас орсон өдөр байсан. Хоёулаа цасан хүн хийчхээд аавыгаа хүлээж байсан. Тэр өдөр тэр новшнууд манай аавыг алсан. Тэр хэргийг би өөрийн энэ хоёр нүдээрээ харсан. Сайн харсан. Дахиад нэг удаа хэлэхэд би бол Со Санхүүгийн охин Со Мисү. Аав надад ингэж хэлж байсан юм. Аавыгаа байхгүй бол чи ээж Каны хоёроо харж хамгаалаарай гэж. Тэр захиасыг биелүүлэхээр би дахиж ирсэн юм. Одоо ч гэсэн надад итгэж чадахгүй байгаа бол буут. Юу хийгээд байгаа юм бэ, Сомисү? Хурдан буутаач. Хурдан буутаач, Сомисү. Чамайг баривчилж байна. Гараа өрг. Гараа өрг. Хуан Хуан Уян буугаа буулга. Хуан Уян юу болоод байгаа? Чүэ Канта. Хурдан гараад ир. Гарч ирэхгүй бол чиний дүүгийн амь. Хуан Уян чи намайг тавиач. Жаахан хүлээчихээ. Тэр новшийг алах хэрэгтэй. Чи ч гэсэн алмаар л байгаа үстэй. Хуан Уян. Чүэ Канта. Чи үнэхээр түр сайхан мөн л юм бол дүүгээ аврах хэрэгтэй биш үү? Чи дүүгээ аврахыг хүсэж л байгаа юм бол гараа өргөөд яг одоо гараад ир. Дүүгийн чинь толгойд нүх гаргахыг хармаар байгаа юм гэж юу? Тэгээ л дээ. Яг одоо харуулад өгье. Ямар байна даа мөрдөгч? Соо мөрдөгч та өөрөө гүйцэх хэрэгтэй. Тэр новш амьд явах эрхгүй. Соо мөрдөгч чиний аавыг алсан өстөн чинь. Тэрний үгэнд итгэх хэрэггүй. Со Тэжинийг алсан хүн би биш. Наад хуу янч. Сомордогч. Арай тэрний үгэнд итгээд байгаа юм биш үстэй. Битгий хөдөл. Сомордогч. Энэ чинь юу болж байгаа? Би өшөөгөө авах боломжийг чинь гаргаж өгч байхад аавынхаа өшөөг авах хэрэгтэй биш үү? Энэ чинь юу болж байгаа? Он үе юм. Тоглохоо боль. Тоглоом. Би тоглоод байгаа юм шиг байна. Сомордогч хүссэнээр л бол. Хэнийг барихаа өөрөө мэд. Кани. Сөүлийн цагдаагийн газрын Сомордогч. Тэр хүн бол чиний аавыг алсан алуурчин. Мартчихаа юу? Битгий! Хөдөлж болохгүй шүү. Ахлагчаа. Та зүгээр үү? Ой, хөдөлж болохгүй шүү. Дагаад яв. Хуан Уян. Юу вэ? Түрүүнийх чинь яаж байгаа? Тэрнийг барихын тулд яах ч аргагүй байсан гэдгийг мэдэхгүй нь. Буугаа хай. Сомордогчоо. Энд яаж ирсэн? Сомордогч таны GPS асаалттай байсан. Тэр байгаагүй бол би энэтхэг яаж олж ирнэ гэж. Буу авч явахаа боль. Одоо бол та энгийн иргэн. Ахлагч таны ганцаараа гэдгийг санаа зовж байхад яаж ийм зүйлийг Бид нар биднийг ганцаараа барьсан гэж үү? Үнэхээр гайхалтай юм аа. Гэхдээ тэр хан уян новш тэнд яах гэж ирсэн юм? Питер Бэй! Энэ удаа чи эхнээсээ боодож алах болно.